болон бусад мэдээ мэдээллийн дэлгэрэнгүйг хүлээвч үзээрэй. Эхлээд дотоод мэдээ хөргөнө. Дотоод мэдээ эхэлж байна. Өнөөдөр 10 дугаар сарын 29, Монгол Улсын нийслэл Улаанбаатар хотын 382 жилийн ойн өдөр. За нийслэлийн өдрлгүүд өнөөгөө мэлхий төвшөө болон Монголын нууц төвчөнд хүндэтгэл үзүүлж, нийслэлийн сүлэд хуурийг цэнгүүлсний дараа за Чингис хааны хөшөөнд хүндэтгэл үзүүлж, Улаанбаатар хотын тугийг мандууллаа. За улсын нийслэл Улаанбаатар хот одоо 1.4 сая гаруй хүн ажиллаж амьдарч, метрополитен хотууд хин тоонд багтаж байна. Улаанбаатар хот Монгол улсын төв хэсэгт хуучнаар алтан твшийн хөндө, өнөөг ихөр тул сэлб голын бэлчир хөндөд далайн түвшнээс дээш 1300-350 метр өндөрт Богод хаан Сөнгөн хайрхан Чингэлдээ Баян зүрх дөрвөн уулаар хүрээлэгдэн оршдог. 1639 онд халахын ойд төшөөд хаан Гомбодоржийн хүү Занозрыг халахын шарын шашны тэргүүнээр өргөмжлөн гигийн цол өргөж, ширээт цагаан уур хэмээх газар орд өргөө босгосон үйл явдлаар Улаанбаатар хотын түүх эхэлдэг. Өргөө хот нь номын хүрээ, их хүрээ, нийслэл хүрээ зэргээр нэрлэгдэж байсан. За өргөө хот нь олон удаа нүүдэлсний эцэст одоогийн Улаанбаатар хотын нутаг шилжин ирснээр хотын суурьшил эхэлсэн гэж үздэг. Богод хаанд Монгол улсын үед нийслэл хүрээ хэмээн нэрлэгдэж, гандан зүүн хүрээ, Дамбадаржа хэд баруун зүүн Дамнуургчин 8 хот Конслин дэнж хүрээ харчуул, хороо харчуул хэмээн хуваагддаг гэжээ. Бүгд найрамдах Монгол ард анх дугаар үндсэн хуулийг баталсан улсын анх дугаар их хурал 1924 оны 10 дугаар сарын 29-ний өдрийн 14 дугаар хуралдаанаар нийслэл хүрээг бүгд найрамдах Монгол ард улсын нийслэл хот хэмээн зарлаж ардын хувьсгалын оч нөлөөг дэлгэрүүлэх юм бэлэг тэмдэг болгон нэрийг нь Улаанбаатар хот хэмээн тогтжээ. Энэ үед Улаанбаатар хот 13 хороо Амгалан Баатар дагуул хоттой нийтдээ 14 хэсгээс бүрдэж байжээ. Улаанбаатар хот эдийн засгийн хувьд тэлж бийдан хөгжих бодит боломжоор хангагдаад байгаа. Энэ үед нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал, нийслэлийн засаг дарга, түүний баг хамтран амлалтаа ажил бодлого шийдэл болгож хөгжлийн хөтөлбөрүүдэд төр хөвөвчлийн түншлэлээр амжилттай хэрэгжүүлж хичээ ажиллах болно гэдгээ та бүхэнд амлаж байна. Нийслэлийн иргэд та бүхэндээ ирүүлэн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөё. Монголчуудын гал голомт тулсан нийслэл хот маань өргөжин хөгжих болтугай. Улаанбаатар хотод анхны шат авсан энэ хүү дурсгалын хөшөөг нийслэлийн 350 жил 55 жилийн агаар сүндэрлүүлсэн түүхэн уламжлалтай. Энэ түүх төшөөг сурлуулах тухайн үед байсан, ажиллаж байсан, удирдах байсан манай нийслэлийн үе үеийн удирдлагууд чин сэтгэлээсээ бас талархал илэрхийлж байна. Бид нийслэлийн өдрийг иргэдийнхээ дунд тэднийхээ хүсэлд эрмэлзлийг илэрхийлсэн, иргэдийн оролцоонд тулгуурласан нийслэл хотынхон хөгжил дэвшил, бүтээн байгуулалтанд хөрөнгө оруулалт, тогтцолт, соёл урлагийн зэрэг иргэдэд чиглэсэн олон талт арга хэмжээг түлхүү зохион байгуулахаар зорин ажиллаж байгаа. Ингээд энд хүрэлцэн ирсэн та бүхэндээ Монгол улсын нийслэл Улаанбаатар хотын түүхэд 382 жилийн ой мэндийг хүргэхийн албанд нийт Улаанбаатар хотынхон 1,500 мянган иргэдийнхээ эрүүлэнх, аз жаргал, хөдөлмөр, бүтээлч, баялагтай байхын эрүүлийг хотынхон ом баяраар өргөн дэвшүүлж байна. 1965 оны 4-р сарын 14-ний өдөр бүгд найрамдах Монгол ард улсын ардын хурлын тэргүүлэгчдийн 79-р зорилгоор Улаанбаатар хотын засаг захиргааг өөрчлөн Октябрь, Ажилчин, Найрамдал, Сүхбаатар гэсэн дөрвөн районд хуваажээ. 1973 онд Гацурт хороо, 1976 онд Партизан хороо, 1978 онд Багнуур хороо шинээр нэмэгдсэн байна. Улаанбаатар хот нь Монгол улсын хүн амын 40 орчим хувийн суурьшсан бөгөөд Улаанбаатар, Чингэлдээ, Баянгол, Баянзүрх, Хангуул, Сөнгөн хайрхан, Налайх, Багнуур, Багхангай гэсэн үндсэн 9 дүрхтэй. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга
За жил бүр Улаанбаатар хотын өнөөдрөөр нийслэлийн төвийг төв талбад мандуулж Чингис хааны хөшөөнд хүндэтгэл үзүүлдэг уламжлалтай. За өнөөдөр мэлхийд хөшөө болон Монголын нос төвчөнд хүндэтгэл үзүүлж сүлдэт хуур цэнгүүлсний дараагаар Сүхбаатарын талбад нийслэлийн төвийг мандуулах ёслол боллоо. За мөн Чингис хааны хөшөөнд хүндэтгэл үзүүлсэн юм. За нийслэлийн төв нь нийслэлчүүд ариун цагаан сэтгэлээр төрд ёсоо дээдлэн Мандамбаатархийн утга санааг бүхэлдээ агуулдаг. Төвний өргөн уртан 1.5-1.5 харьцаатай байдаг ба харин нийслэлийн сүлд тэмдэг хангард нь магнада төрд ёс эрдэм мэдлэгийн бэлэгдэл соёмтой баруун гартаа төмөн олондоо үүд хаалгаа цэлгэр сайхнаар нээж өөдлөн дэвшхийн санааг илэрхийлсэн очир бариулт түлхүүртэй харин зүүн гартаа энлэнгүй ариун тэгш уршхын баталгаа бадамццгийг нандингэн барьж альва хорын үндсийг игнэхт устган дарах санааг гişгэн зогсож буй могоогоор илэрхийлсэн байдаг юм а. Нийслэл Улаанбаатар хот үүсэн байгуулагдсны 382 жилийн ойн энэ өдөр Улсын хурлын дарга Зандан шатар нийслэлийн эрх зүйн байдлын тухай хуулийн их бичвэрийг нийслэлийн удирдлагуудад гардуулж өглөө. Үндсэн хуульд оруулсан нэмэлт